Би улсын 3 дугаар төвийн эмнэлгийн чих амар хоолой мэслийн засагт мэсцлийн солигчаар ажилладаг. Одоо ингээд 3 дахь жилдээ ажиллаж байна. За, манайх болохоор 2026 оны 1 сарын 1-ээс цалин маань 30%-аар бол нэмэгдсэн. Гэхдээ нэмэгдэл цалин хөлс маань болохоор хуучин цалингаас нь бодогдож явж байсан. За, энэ маань болохоор нөгөө нэг бодитой бол гар дээр хэрэгжиж бол одоо үндсэн цалин болж бол бид нарт бол нэмэгдэл маань их мэдэгдээгүй. За, 5 сарын 1-ээс болохоор үндсэн нэмэгдэл цалингаас маань одоо илүү цаг бусад нэмэгдэл цалин хөлсийн маань бодсон нь бид нарт илүү бодитой одоо цалин болж чадсан байгаа. А ер нь цаашдаа ажиллахад ер нь боломжийн болж байгаа юм байна даа гэдэг өнцгөөс л харсан. Сая он гараад цалин нэмэгдсэн. Цалин нэмэгдээд яг одоо сая 5 сарын 1 хүртэл хоёр шатлалтай явдаг байлаа шүү дээ. Үндсэн цалингаа үндсэн цалин байна. Тэгээд хуучин цалингаас илүү цаг бусад нэмэгдлүүдээ авдаг байсан. Тэгээд энэ маань сая энэ 5 сарын 1-ээс бид нар бол энэ нэмэгдэл цалингаараа авч байгаа. Тэгээ бидний бас энэ цалин одоо өсөж байгаа бол одоо бидний амьдралд бол илэрхий мэдэгдэж байгаа. Тийм. Тэгээд одоо бол бидний үндсэн цалин чинь 2 сая 128 мянга болсон. За, эмнэлэгт ажиллаж байгаа хүмүүс бол яг хуу ажилласан жилийн нэмэгдэл гэж байна, зэрэг цолны нэмэгдэл гэж байна. За, хүнд нөхцөлийн нэмэгдэл гэж байгаа. Тэгээд энэ нэмэгдлүүдээ үндсэн цалингаасаа бодож авч байгаа болохоор энэ саяын сарын цалин бол илэрхий одоо нэмэгдэлтэй цалин авсан. Тэгээд энд салбарт ажиллаж байгаа эмч бүхэн, эмч эмнэлгийн ажилчдад бүгд л одоо бас сэтгэл нь хангалуун байгаа хаа гэж бодож штэ. Сая шинэ засгийн газар шинэ сайд гарсан, асуудлуудыг нэлээн түргэн шуурхай шийдсэн. Бас ингээд юмыг зохицуулаад юу байвал бас нөөц бололцоо цаана байдаг юм байна гэдэгт л одоо ойлгож байгаа шүү дээ. За, би энэ эмнэлэгтээ одоо 26 дахь жилдээ ажиллаж байгаа. Манай дурангийн ажлын ачаал бол маш өндөр байдаг. За, тэгээд өдөрт бол 20-оос 30 ходоод, бүдүүн гэдэс, уушиг, тэгээд нийлээд бол ер нь 40-оос 50 ийм шинжилгээ ордог байгаа. За, оноос хойш цалин 30% нэмэгдсэн хэдий ч бид нар тэр яг ингээ гар дээр авдаг мөнгө маань бодит нэмэгдэл болж чадахгүй байгаад байсан. Яагаад гэхээр болохоор одоо удаан жил ажилласан нэмэгдэл байна, илүү цаг байна те, зэргийн гээд л одоо энэ бүх нэмэгдлүүд маань болохоор нөгөө хоёр цалинтай болцсон байсан. Тэр хуучин цалингаасаа бодогдоод яваад идэг байсан болохоор тэр ерөөсөө тийм бодит нэмэгдэл болж чадахгүй байсан. За, тэгээд сая болохоор 5 сараас болохоор одоо энэ нөгөө бүх нэмэгдлүүд маань шинэ үндсэн цалингаасаа бодогдож эхэлсэнтэй холбоотой одоо нөгөө цалингийн нэмэгдэл маань ингээ бодитой болж бидний гар дээр ирж байгаа. Ерөнхийдөө бол 1 сарын 1-ээс бол нэмэгдсэн. Гэхдээ үүнд бол хоёр шаталсан цалин авч байсан. Нэмэгдэл цалин болон хуучин цалин гэсэн хоёр үндсэн цалин бодогддог байсан. Үүнд бол ерөнхийдөө яг нэмэгдсэн гэсэн үр дүн бол бид нарт бол илт бол мэдэгдээгүй. А зарим тохиолдолд бол олон жил удаан жилийн нэмэгдэлтэй ажиллаж байсан сувилагчид маань бол нэлээн сэтгэл дундуур буюу ерөнхийдөө нэмэгдэх шаардлагыг тавьсан нь ер нь буруутай юм шиг тиймэрхүү ер нь юуг бол мэдэрч байсан. А цаашлаад Учрал сайдын юугаар бол нэг цалинтай болно гэсэн мэдээлэл бол гарсан. Мэдээллийг бол бид нар уншсан. Ер нь байнга л ер нь цалингийн талаар мэдээлэл уншаал байж байдаг. Тэгсэн ер нь тэрэнд бол нэгт төсөвт бол мөнгө байхгүй гэдэг мэдээлэл бол урьдчилаад бол гарцсан байсан учраас үнэхээр нэмэгдэх юм уу да, бүгдээрээ цаашдаа ер нь яах юм бэ гэсэн тийм сэтгэл зүйт бол байсан. А гэтэл энэ сарын 5 сарын 1-ээс бол нэг цалинтай болно гэдгээ баталсан. А сая бол нэмэгдсэн цалингаа бол авсан. Мэдээж яг 30% бол нэмэгдэлтэйгээр нэг цалингаасаа бодогдож цалингаа авсан. А анхлан орж байгаа болон бид нарт бол яг бол нэмэгдэл цалин бол яг нэмэгдсэн нь бол гар дээр ирсэн мөнгөн дүнгээрээ бол мэдэгдэж байгаа. Бид нарт бол мэдээж бас сайхан л юм гоё байгаа. Тэгээ ер нь бол одоо ингээд бид нар чинь сая 5 сарын 1 хүртэл чинь хоёр цалинтай байлаа шүү дээ. Энэ цалин нэмэгдсэн юм шиг мөртлөө яг үндсэн цалин одоо сая 920 мянга гэчихэнгүүтээ миний нөгөө илүү цагийн нэмэгдлийн хөлсүүдийг болохоор сая 490 мянган төгрөг хүмүүс нь бодоод ирсэн байхгүй юу. А одоо 5 сарын 1-ээс болохоор ганцхан цалинтай болсон. Сая 920 мянган төгрөгнөөс нь одоо бүх нэмэгдлүүд маань бодогдоод ингээд явж толгой ирэхгүй, тэрийг бас хүн бас тодорхой хэмжээгээр ойлгож байгаа шүү дээ. Би ч одоо нэг хэсэг айгүй хэцүүсэн шүү дээ. Хэдэн төгрөгнөөс минь илүү цагийг минь бодоод хэдэн төгрөгнөөс нь одоо миний нэмэгдлийг болгоод байгаагаа ойлгохгүй л явж ирсэн байхгүй. Нэг л их хоёр цалинтай. Нийлүүлбэл бараг 4 сая төгрөгийн цалинтай болчиход яваад. Тий. Тэгээд л одоо бол харьцангуй бас дажгүй. Тий, ерөнхийдөө бас бидний үндсэн цалин нэмэгдээд ирэхээр бас өөр байна л даа. Бүхэл юм өөрчлөгдөнө. Тэгээд л нэмэгдэл дээр бас өөрсдийнхээ зэргийн нэмэгдлээ, илүү цагийн нэмэгдлээ бүх юмнуудаа яг шинэ цалингаар авахаар өөр болж байна.